За, бид хоёр өнөөдөр Микос компаниас гарсан Shion Bio буюу одоо гэдэс цэвэрлэгч ашигтай бактерийг ярихаар бэлтлээ. За, энэ манай ашигтай бактери нэг ядаж эхний 5-аас 7 хоног яг өдөр бүр ингээ уучих юм бол тий биеийг галбиржуулаад гоё дотоод өөхийг багасгаад ер нь одоо эрүүлжүүлэн цэвэрлэн тураана гэсэн утгатай. Тэгээд нөө бие доторх ашигтай бактери, хортой бактерийн тэнцвэрийг тэнцвэржүүлдэг байгаа. За, энэ маань болохоор цоо шинэ шилдэг технологи буюу ургамлын гаралтай 20 орцыг эсгэж хийсэн тул биед ямар ч аюулгүй. За, энээс 20 орцноос 5-ыг нь онцлоод хэлэх юм бол хүн орохоодоо орсон байгаа. Цагаан будааны хэвээг, түрмэрэг, бурдок өвсний ханд, чихэр өвс гэсэн ийм таван одоо ургамлын гаралтай орцтой байгаа. Эдгээр нь мэдээж хүний бодисын солилцоог сайжруулна, ашигтай бактерийг дэмжинэ, гэдэсний гүрвэлзэх хөдөлгөөнийг бас сайжруулна, дотоод өөхийг багасгана, биенээс хортой бодисыг зайлуулна гээд л одоо бүх төрлийн биед дандаа хэрэгцээтэй ийм ургамлын одоо гаралтай ашигтай бактери гэдэс цэвэрлэгч байгаа. За, энийг уугаад үр дүнгээ үзсэн зөндөө хүн байгаагаас манай Эрка захирал, мастер захирал маань үр дүнгээ ярина. За, сайн байцгаана уу? Би энэ гэдэс цэвэрлэгчийг хэрэглэснээрээ биеийн дотор өөх маань 5 кил хасагдсан. Би яагаад энэний үр дүнг гаргаж ярих болсон бэ гэвэл 5 хоног орой болгон 8 цагт нэг ширхгийг уугаад унтахад 5 өдөр би үдээс өмнө дандаа одоо нойлтойгоо найзалсан. Тэгээд одоо ямар ч лээсэн энэ дотор өөх ихтэй болохоор энийг ууя гэж шийдээд аваад уусан, маш үр дүнтэй байсан. Яагаад гэвэл одоо миний дараа нь би одоо ингээд сар гарan уусны дараа Инбади үзүүлсэн чинь дотор өөх маань 5 кил хасагдаад биеийн жим маань ерөөсөө 65-аас буухгүй байсан. Одоо 62 кил. Аха. Тэгэхээр 3 кил хасагдсан байх нь тий. Дотоод өөхөөс 5 гэдэг чинь бараг 2 кил нь булчингийн масс нэмэгдсэн. Булчингийн масс нэмэгдсэн. Тий, 2 кил нь булчингийн масс нэмэгдээд 3 кил биенээс хасагдсан. Тэгэхээр чинь ойр тойрныхоо одоо гэдэсний асуудалтай, бүдүүн шулуун гэдэсний асуудалтай хүмүүстээ ингээд ийм үр дүнтэй, ийм сайхан бүтээгдэхүүн Микостан компаниас гарч байна гээд хэлэхэд би сая Монгол руу найзууд руугаа 10 ширхгийг явуулсан чинь бүгд үр дүнгээ үзээд маш сайхан байна гэсэн хариу ирсэн. Дахиад авъя. Дахиад авъя гээд өнөөдөр ирсэн. Тэгээд Туул захиралтайгаа нийлээд үр дүнгийнхээ талаар яриад их тааламжтай гоё байна. За, та нар тэгвэл энэ гоё ашигтай бактерийг хэрэглээд бүгдээрээ гоё дотоод өөхөө хасаад булчингийн массаа нэмэгдүүлээрэй. Эрүүлжээрэй. Fighting. Fighting.